Монголын уламжлалт эмнэлэг сургалтын мамб дацан төв. Монголын уламжлалт анагаах ухаан нь Монгол үндэстний соёл, оюун ухааны үнэт өв баялаг бөгөөд түүхийн олон мянган жилийн туршид анагаах ухааны онол, оношилгоо, эмчилгээний арга ухааныг олон талаар баяжуулан судлан хөгжүүлж, ард түмнийхээ эрүүл мэндийг сахин хамгаалж, эмч мэргэдийн мэдлэг, оюуныг гэгэрүүлж ирсэн шинжлэх ухааны нэг салбар юм. Энэхүү Монголын уламжлалт анагаах ухааны өв уламжлалт, зан заншил, эмчилгээ, сургалт, эм үйлдвэрийг цогцоор нь хөгжүүлж байгаа анхдагч байгууллага бол Монголын уламжлалт эмнэлэг сургалтын төв МАМБ дацан билээ. Бусдад туслах буй анагаах ухааны МАМБ дацан хийд. Бурхадын лагшин зарлиг тааллын шүтээнийг номын ёсоор цогцолон бүтээхэд сэтгэл оюунаа зориулан ихээхэн хүч хөдөлмөр гарган хөрөнгө оруулалт хийж бүтээн босгосон МАМБ дацан хийд нь өдөр бүрийн цогчин хурал, жагсаа хурал хурахаас гадна буддын шашны тусгай мэдлэг, боловсрол эзэмшсэн лам хуврагууд эрт үеэс уламжлан томоохон хүрээ хийдүүдэд хурдаг байсан их манал, маналын лхогог, маналын дончид их хурлуудыг тусгай дэгийн давуу сар бүр хурдаг. Мөн түүнчлэн 60 гаруй жил тасарсан дүлцэн жин хор Вантай манал их хурлыг жилд нэгээс хоёр удаа, дүлцэн жонхор вантай гүнирэг их хурлын зан үйлийг жилд нэг удаа ном уншлага зан үйлийн дагуу ёсчлон бүтээж олонний хүртээл болгож байна. Мамб дацан уламжлалт анагаах ухааны нэгдсэн эмнэлэг. Мамб дацан уламжлалт анагаах ухааны нэгдсэн эмнэлэг нь 1990 онд байгуулагдсан Монгол улсын анхны уламжлалт анагаах ухааны төрөлжсөн нарийн мэргэжлийн эмнэлэг юм. Манай эмнэлэг нь орчин үеийн эмнэлгийн стандарт шаардлагыг бүрэн хангасан тав тухтай нөхцөлтэй дэлхийн жишигт нийцсэн эмнэлгийн байрандаа уламжлалт анагаах ухааны олон мянган жил уламжлагдан ирсэн нотлогдон баталгаажсан оношилгоо эмчилгээний аргачлалаар хүн амд зонхилон тохиолдож байгаа олон төрлийн өвчин эмгэгийг хол ойрын шалтгаан, нөхцөл болон бие махбод сэтгэлийг бүрэн цогц байдлаар нь оношлон уламжлалт анагаах ухааны 200 гаруй нэр төрлийн эм тан, зүү, төөн, бом, бүх үеийн бариа засал, дэвтээлэг жин засал, бөөлжүүлэг, туулга эмчилгээ, усан болон шавар эмчилгээ, аршаан, шөл эмчилгээ зэрэг 50 гаруй төрөл зүйлийн эмийн болон эмийн бус эмчилгээ. Судар тарины аргаар эмчлэн ялааршуулж, бясалгал, өвчнөөс урьдчилан сэргийлэх арга зүйгээр ханган ажиллаж байна. Манай эмнэлгийн шинжээч одч лаборатори нь дэлхийд тэргүүлэгч Sysmex, Diasys, Сиба фирмийн лабораторийн бүрэн автомат анализаторуудаар биохим, иммунологийн шинжилгээнүүд өндөр түвшинд хийгддэг юм. Мамб дацан эмийн үйлдвэр. Мамб дацан эмийн үйлдвэр нь байгуулагдсан цагаас эхлэн 25 жилийн турш эх орны 200 гаруй гадаадын 130 гаруй нэр төрлийн байгалийн гаралтай эмийн түүхий эдийг ашиглан олон зууны турш хэрэглэж үр дүн баталгаажсан жороор Монгол улсын эмийн бүртгэл бүртгэлтэй 170 орчим нэр төрлийн тан, талх, үрэл, эрдэнийн эм, бөөлжүүлэг гэх мэтчлэн 25 ангилал бүхий эмийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж химийн болон микробиологийн дотоод хяналтын лабораторийн шинжилгээгээр баталгаажуулан хот хөдөөгийн уламжлалт анагаах ухааны эмнэлгийн байгууллагуудад ханган нийлүүлдэг юм. Отож Манарам их сургууль. Отож Манарам сургууль нь 1991 онд байгуулагдсан бөгөөд уламжлалт анагаах ухааны эмч мэргэжилтэн бэлтгэдэг анхны их сургууль юм. Өдгөн манай сургууль уламжлалт анагаах ухааны хүний их эмч, сувилагч, буддын гүн ухаан судлаач болон эм зүйч гэсэн дөрвөн мэргэжлээр 4-6 жилийн хугацаанд бакалаврын түвшинд сургалт явуулж байгаа бөгөөд төгсөлтийн дараа магистрантурын төрөлжсөн мэргэжлийн болон мэргэжил дээшлүүлэх урт богино хугацааны сургалтуудыг явуулж байна. Тус их сургууль нь уламжлалт анагаах ухааны болон өрний анагаах ухааны боловсролыг өөрийн амбулатори 80 ортой тасаг бүхий эмнэлэг, эмийн үйлдвэр, эмийн ургамлын хээрийн баазыг түшиглэн 2000 оюутан зэрэг суралцах тоглог байрандаа 15 мянган ховор нандин ном сурах бичиг бүхий. 140 суудалтай номын сан, химийн болон биохимийн орчин үеийн лаборатори, фитнес танхим, спортын талбайтай зэрэг. Оюутны сурах орчинг сайтар бүрдүүлсэн орчинд сургалтыг явуулж байна. Эрхэм танд манай үүд хаалга байнга нээлттэй байх болно.